Төв аймгийн Батсанбүр сумын хужирийн тохойн сүүн булга хоршо 60 орчим гишүүнтэй хоршо Витафит компанитай гэрээ байгуулснаар аж ахуй эрхлэгчид тогтмол орлоготой болсон байна. Энэ хоршоол гэхэд үхрээ жилд 2 удаа төлөвлөх зохицуулалт хийжээ. Ингэснээр хөнгөлөлттэй зээл авч аж ахуйгаа өргөжүүлж сүүний хөргүүр авснаас гадна жил бүр сүүний урамшуулал авч байгаа нь малчид хоршоодод том дэмжлэг болж байна. Өвлийн удирдал хүмүүсийн маань сүү багасдаг. А тэр үед нь бол одоо малчтай дэмжиж малчтад одоо урамшуулал олгоё гэсэн ийм юу гаргасанд нь бол одоо маш их баярлж байгаа. Одоо малын эмч ч юм уу, зоог техник ч юм уу энэ талар бол бас нэг сайн бэлтгэгдэж өгөхгүй байгаа гэдэг нь бас нэг учир дутагдaltaй. Тэгэхээр энэ талар бас арга хэмжээ авч байгаа нь бол бас их мундаг одоо шийдвэр байна. Бид нэр лабораторитой болгоод ингээд ирээдүйн нарийн мэрэгчлийн хүмүүсээ за дээрэс нь нэмээд инженер технологичтай бас бэлтгэжтэй. Ингээдж уулын орн маань хөгжих юм аа. Хөдөө аж ахуйн салбарыг цогцоор нь хөгжүүлж, эрүүл хүнс үйлдвэрлэх, цаашлаад малын гаралтай түүхийд бүтээгдэхүүнийг дотооддоо боловсруулдаг болоход засгийн газраас хэрэгжүүлж байгаа цагаан алт, хүнсний хувьсгал, шин хоршоо хөтөлбөрүүд бүгд уялдаатай. Одоо энэ сүү кластер фермийн төслүүд байж байгаа, энэ зээлүүд, тийм ээ зээлийн үйл ажиллагаа. Тэгээд энэ хүнсний ногооны тариалтыг одоо дэмжиж байгаа энэ хөтөлбөрүүд бол одоо маш батсан бүртгэл өрөөгөөж өгөх баха. Одоо ингэж сүүний үйлдвэр ирээд авахд тийм үү ядаж нэг 2-3 хоногт сүүгээ ашиглахгүй юм шиг ингээд өргөөртэй байж идэг. За магадгүй дараагийнх нь одоо боловсруултаа хийж чаддаг ийм хоршоонууд энд одоо байх юм бол сумдаа илүү их одоо өртгөн үлднэ гэсэн үг байхгүй. За тэр боломжуудыг энэ хоршоогоор дамжиж очиж гэнэ гэсэн үг. За яг энэ сүүний хоршоо бол одоо яг энэ засгийн газраас эхлүүлж байгаа энэ одоо шинэ хоршооны одоо хамгийн тийм сайн шилдэг ийм одоо төсөл завгаар болох хэрэгтэй. Эдгээр хөтөлбөрийг үргэлжлүүлснээр дотоодын үйлдвэрлэл хөгжиж, үйлдвэрлсэн бүтээгдэхүүнээ олон улсын зах зээлд өндөр үнээр борлуулах юм. Энэ нь засгийн газрын эрхчлүүдийн мөрийн хөтөлбөрт тусгажжээ. Гагцгүй энэ дээр яг хөөр зөв бодлого, зөв хөрөнгө оруулалт хийж өгснөөр аж ахуй нэгжүүдээ энэ одоо олон улсын одоо эдийн засаг зах зээлийн салбарт өрсөлдөх болцоог гаргаж өгөх ийм л бодлогыг бид нар гаргах ёстой. Улсын хурлын 5 дугаар тойрогт нэр дэвшигчд Төв аймгийн Батсүмбэр, Баян Чандман, Жаргалан сумдад ажиллаж, энэ удаад Монгол Ардын намаас төвшүүлж байгаа 9 бүлэг мөрийн хөтөлбөрийг танилцуулж, төвийн бүсийг хэрхэн уялдуулан хөгжүүлэх талаарх мэдээллийг иргэд сонгогчдод өгч, тэдний санаа бодлыг сонслоо.